Мэдээллийн удирдлагын зөвлөлийн хурал өнөөдөр боллоо. Хурлаар Улаанбаархан өвчний талаар хэлэлцсэн. Өнгөрсөн 2014 онд Улаанбаархан өвчнөөр 23 хүн өвчилж байсан бол энэ онд энэ тоо хэдэн 10 дахин нэмэгдэж 15,000 хүртэл өссөн юм. Шалтгаан нь нэг талаар дархлаажуулалттай холбоотой ч нөгөө талаар өвчний давтамжтай холбоотой. Энэ өвчний улмаас одоогоор 62 хүүхэд эндсэн байгааг нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга инхуд онцолжээ. Мөн тэрээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнийхээ талаар инхуд тайлбар өглөө. Ирэх 7 хоногоос Улаанбаатар хотод 300-аад мянган хүнд одоо ийм нэмэлтээр вакцины хийх гэж байна л да. Тэгэхээр үл энэ бол тал талын арга хэмжээ. Хамгийн хэцүү нь юу гэхээр Улаанбаархан өвчин өөрөө жишээл H1N гэднээс гарч байгаа бусад ханиад томуу гарч байхад бол тэрүүнд нь тохирсон эм нь байдаг. Улаанбаархан өвчний үед бол тэрүүнд энийг вирусыг эмчлэх эм байхгүй учраас хамгийн гол нь тухайн хүний хүүхдийн хүний одоо дархлаагийн сайжруулах энэ талын арга хэмжээ. Энэ өвчнийг намжаахад дархлаажуулалтыг дэмжих нэмэлт эм тариа хэрэгтэйг онцолж байна. Тиймээс ч эрүүл мэндийн даатгалын сангаас 7 төрлийн эм тариаг нийлүүлжээ. Товлын бай, нэмэлт вакцина бай, өрхийн эрүүл мэндийн төвүүд, нийслэлийн дүүргийн эрүүл мэндийн төв бүгөөд нэг дүүргийн нэгдсэн эмнэлгүүдийнх нь шугамар ингээд дархлаажуулалтынхаа вакцинжилтийнхаа асуудлыг шийдээд ингээд явж байгаа. Өмнө нь Улаанбаархан өвчнөр бага насны хүүхэд ихэвчлэн өвчилж байсан бол энэ удаад 18-25 насныхаа өвчилж байгаа нь анхаарал татаж байна. За харин эндсэн хүүхдүүдийн тухайд нийт иргэдийн 1.3%-ийг эзэлж байгаа юм байна.